За тэгээд өнгөрсөн 7 хоног бид нар нөгөө нэг 1-р Коринтын 13 дугаар бүлийг дуусгасан тий. Бараг 6 цовруун сургаал болсон баха тий. Тэгээд дуусгасан маш их ивэлтэй байсан, маш олон зүйл сурсан байх гэж итгэж байна. За тэгэхээр одоо дахин цовруун сургаал одоогор байхгүй наа. Гэхдээ өнгөрсөн 7 хоногийн хугацаанд миний дотор ингээд бодож исэн, дахин бодогдож исэн нэг сэдэв байна. Энэ бол үгтэй холбоотой. Тэгээд хэрв та нар бас анзаарах юм бол сүүлийн үед бас ингээд янз бүрийн зүйл хүмүүс ярьдаг болцсон байгаа. Жишээ нь одоо manifesto гэл те, manifest буюу одоо тэгээ энэ manifest гэдэг англи үг л те. Тэгээ одоо тэндээс ингээд одоо хүсэж байгаа зүйлээ яриад тунхлаад те эерэг бай гэх юм бол амьдрал чинь бий болно гэл янз бүрийн одоо таталцлын хууль инээтерээ гэл тиймэрхүү зүйлүүд их болж байгаа шүү байна. Заримдаа бас итгэгч хүмүүс ч гэсэн Facebook дээр ингээд би тунхаглаж ийн, эзэн нэр дээр тунхаглаж ийн, яаж ийн, хийж ийн гэдэг ингээд бас эерэг тунхлууд байгаад байгаа. За яг миний итгэлийн амьдралыг харах юм бол нэг хэсэг бас нэг тийм үе байсан. Эргээд харахад бол би бас зарим нэгэн зүйлийг дутуу мэддэг байж тэ гэсэн тиймэрхүү бодолтой байгаа. Тэгэхээр би яг энэ тал дээр өнгөрсөн 7 хоног жоохон эргцүүллээ л дээ. Итгэгч хүмүүс бид нар яах ёстой юм тэ? Бид нар амьдралаа мэдээж сайн үр дүн хүсэж байгаа юу? Хүсэж байгаа. Сайн сайхан зүйл бидний амьдралд тохиолдосоо гэж хүсэж байгаа юу? Хүсэж байгаа. Үг чухал уу? Үг чухал. Ялангуяа сургаалт үгсийг харах юм бол үг маш чухал. Үгэнд хүч байгаа. Үхэл амьдрал аль аль нь үгэнд байгаа. Мөн үү? Үгийн хүч бол байгаа. Хүн өөрийнхөө амнаас гарах үр жимсээрээ сайн сайхнаараа цаднаа гэх мэтчлэн маш их ишлүүд байгаа. Эхлэл номон дээр хүртэл бид нар ингээд очиод харах юм бол Бурхан анх өөрийнхөө үгээр орчин ертөнцийг бүтээж байгаа тийм үү? Гэрэл бий бол гэхэд гэрэл бий болж байгаа тийм үү? Хуучин гэрээний Исаи номыг харах юм бол Бурханы үг хоосон буцаж ирэхгүй. Тэр Бурханы үг зорьсон зорилгоо биелүүлнэ гэдэг тийм үү? Шинэ гэрээн дээр харах юм бол тэнгэр газар үгүй болсон ч миний үг оршин тогтносон хэвээр байна. Миний үгнээс ямар нэгэн таслал цэг алга болохгүй гэж хэлсэн тийм үү? Тийм учраас үг маш чухал нь чухал. Харин итгэгч хүмүүс бид нэр сайн сайхан зүйлийг тунхлаад амьдралдаа авахыг хүсэж байгаа зүйл үр дүн бий болох гэж байгаа. Би болоосоо гэсэн үр дүн бид нэр тунхлаад ингээд эргээр ингээд бодоод байх юм уу? Эсвэл өөр зүйл байгаа юм уу? Тэгээ би энэ дээр үргэлжлүүлээд би судалгаа хийн. Үргэлжлүүлэн энэ талаар жоохон эргцүүлээд жоохон юм уншиж судлаад та бүхэнд хуваалцах гэж бодож байна. Гэхдээ өнөөдөр миний одоо үүний тэр цаад гол одоо үндэс суурь нь юу байх талаар та бүхэнд хуваалцъя за. Тэгээ бүгдээрээ Матай номын 5 дугаар бүлгийн 33-аас 37 дугаар ишлэгийг харъя. За энэ бол алдартай хэсэг байгаа тийм үү? Матай 5, 6, 7 бол эзний уулан дээр заасан сургаал гээд алдартай сургаалын хэсэг байгаа. За би уншлаа энэ дээр ингэж байна. Хуурамчаар бүү тангарал. Харин эзэнд амлснаа биелүүл гэж хууччуул хэлснийг та нар мөн сонссон. Харин би та нарт хэлье. Юугаарч бүү тангарал. Тэнгэрээрч болохгүй. Энэ нь Бурхны сэнти юм. Газраарч болохгүй. Энэ нь түүний хөлийн гишгүүр юм. Иерусалимээрч болохгүй. Учир нь энэ агуй хааны хот юм. Толгоогоорооч чи бүү тангарал. Учир нь чи ширхэг үсэгч цагаан юм уу хар болгож үлч чадна. Харин үгч нь заа бол заа, үгүй бол үгүй байг. Эдгээрээс цаашх нь муугаас гардаг юм аа. За бүгдээ хамтаа залбирцгаая. Хайртай их эзэн аав минь бид нар таныхаа өмнө эзэн Есүс Христийн нэрээр ирж байна. Бид нар энэ газар хамтдаа цөөх хүлээж гисэн таны хүндлэхээр би биентэйгээ таны оршууд танд магтаал хүндлэл өргөхөөр таны үгнээс суралцахаар энд ирсэн байна. Эзэн минь та бидний хамтдаа танд итгэж найдаж ирсэн энэхүү цагийг та ажиллаач, та өрөөгөөч. Та өөрийнхөө ариун сүнсний оршуугаараа та тэтгэж бидэнтэй хамт байгаач гэж танаас гуйж байна. Таны үгнээс суралцах энэхүү богинохон хэдэн хормыг та үнэхээр өрөөж өгөөч. Үүний цаана таны зүрх сэтгэл байгаа, таны мөн чанар, таны зан характер байгаа, таны хэн болох байгаа. Бид тантайгаа адилхан болохыг хүсэж байна. Тийм учраас та бидэнд энэхүү үгээр дамжуулж ятгалаг, синхруулэг, урам зориг, босгон байгуул, тантай адилхан байх тэр хүсэл эрмэлзлийг та бидэнд хангаж өгөх болтугай. Эзэн Есүс Христийн нэрээр ариун сүнсний тусламжтайгаар би танаас гуйж байна. Амен. Амен. За энэ дээр ингэж нардаа. Ингээд өнгөцөө харах юм бол юугаарч бүү тангарал гэхээр яах вэ? Тангаралж болохгүй мэн гэдэг зүйл харагдаж байна уу? Тийм баагааз тангарлаж болохгүй мэн.
За тэгвэл амлалт гэдэг зүйл гарч ирнэ тийм үү? Амлалт өгж болох юм уу? За бид нар амлалт өгдөг тийм үү? За би амлаж байна, би тэгнэ гэдэг тийм үү? Тэгвэл амлалт тангар хоёрын ялгаа юу гэдэг асуудал гарч ирнэ тийм үү? Тэгэхээр энэ дээр ингэж хэлж байна 33 дээрс хуурамчаар бүү тангарал харин эзэн дамснаа биелүүл гэж хуучжуулт хийснийг та нар сонссон гэж байна. Энэ дээр Есүс ингэж хэлээгөө ингэж бичигдсэнийг та нар мэднэ гэж хэлээгөө. Тэр юу гэж хэлсэн бэ гэвэл та нар үүнийг сонссон гэж тийм үү? Сонссон гэж. Тэгэхээр энэ бол яг хуучин гэрээн дээр юм уу? Одоо ерөнхийдөө эзэн Есүс Христ амьдарч байгаа шинэ гэрээ байгаагүй шүү дээ. Шинэ гэрээнээр байхгүй юм чи энэ эзний ярьж байгаа зүйлс хуучин гэрээний үндэслэлтэй мөн үү? Тэгэхээр энэ ишил хуучин гэрээн дээр байгаа ишил биш гэсэн. Харин гэхдээ тийм уламжлал яасан бий болчихсон. Хурамчаар бүү тангарлаа. Харин эзэнд амснаа биелүүл гэж хуучжуул ярьдаг байсан, хэлдэг байсныг та нар сонссон. Харин би та нарт хэлье. Юугаарч бүү тангарал, тэнгэрээрч энэ нь Бурхны сэнтүү юм. Газраарч энэ нь түүний хөлийн гიშгүүр юм. Иерусалимч энэ нь агуу их хааны хот юм. Толоорож бүү тангарал, учир нь чи ширхэг үсийгч цагаан юм уу хар болгож үл чадна. Ерөөсө тангарч болохгүй мэн гэдэг ойлголт гарч ирж байна. Гэхдээ хүмүүс тангаралдаг байсан. Хүмүүс бие биендээ амлалт өгдөг байсан. Эзэн тангарал гэдэг үгийг л байхгүй болгоод өөр зүйлийн тухай яриад байна уу? Амлалтын тухай яриад байна уу? Эсвэл эндээс өөр зүйл яриад байна уу? Тэгэхээр яагаад ингэж хэлж байгааг гэвэл хуурамчаар бүү тангарал гэж юу гэдэг вэ? Хүмүүс заримдаа тангараг өргөдөг. Тангараг өргөхдөө би үнэхээр биелүүлнэ, би амлаж гинэ гэж хэлж ядгүй тангараг өргөдөг мөн үү? Гэхдээ тэрийг биелүүлэхгүй орхидог. Тэрийг яг уу бүр баталгаатай би энэ зүйлийг үнэхээр биелүүлнэ, би амласнаа хийнэ гэдгээ тодорхой болгохын тулд яг одоо бүр илүү найдвартай болгохын тулд янз бүрийн зүйлээр яг амлалт тангараг өргөдөг байна. Харин энэ дээр эзэн юу гэж хэлээд байгааг бол юугаарч бүү тангарал гэдэг нь тангарч болохгүй гэдэг утгаар биш. Нэг зүйл тангараг өргөчөөд нөгөө зүйлд нь тангарах өргөсөн ч гэсэн биелүүлэхгүй байх ийм зүйлийн эсрэг ярьж байна гэсэн. Ойлгосноо? Манайхаа. Зарим үедээ тангараг өргөн мөн үү? Гэхдээ энд би эзний нэрийг барьсан юм чи магадгүй би одоо биелүүлэх ёстой гэдэг ч юм уу. Энд би тангараг өргөсөн, би амлалт өгсөн. Гэхдээ яг уу энэ нэг чухал биш учраас би яг уу хийхгүй байсан ч болно. Тийм үү? За жишээ нь гэрлэхдээ одоо жишээ нь энэ жил бид нэр 14 жил болж байгаа. 14 жилийн өмнө би гэрлэлтээ их нэртэй гэрлэхдээ бид хоёр бие биендээ нэгсний тангараг амлалт өгсөн үү? Өгсөн тийм үү? Одоо би чамтай өхөл тий бидийг салах хүртэл хамт байна, итгэмжит байна, хайрлна энэ төрөө тангараг өргөсөн үү? Өгсөн. Гэхдээ хэрэг үүнийгээ зөрчих юм бол энэ ноцтой юу? Ноцтой. Тийм биз дээ. Гэтэл би хий нэг хүн жоо би чамд ийм зүйлийг хийж өгнө. Хоёлоо ийшээ явж ингэнэ гэд би амлалт өгчөөд би тэр амлалтаа биелүүлэхгүй бол яах вэ? Амлалтаа би эвдэж байгаа юу? Эвдэж байгаа. Гэхдээ миний гэр бүл болохдоо их нэртэй өгсөн амлалтаас ялгаатай юу? Ялгаатай. Тийм үү? Гэхдээ эзэн юу гэж хэлээд байгааг бол битгий ингэж хандаа гэсэн. Ийм зүйлийн тухай ярьж байна гэсэн. Өөрөөр хэлбэл одоо ингээд цаашаа унших юм бол юу гэж байна? Нүдийг нүдээр, шүдийг шүдээр гэдгийг та нарт дуулсан. Би та нарт хэлье. За, энэний өмнөх хэсгээр юу гэж байна? Гэр бүлтэй холбоотой зүйлүүд. За, бидний бас өмнөх хэсгээр яадаг вүлээ? Завхааралтай холбоотой зүйлс мөн үү? Тэ? Бага юу? Бага. Энэ бүх ноцтой зүйлүүдийн цаана юу гэж хэлж ийнэ гэвэл үг чинь за бол за, үгүй бол үгүй байг гэдэг нь юу харуулж ийнэ гэвэл чиний зан характер чинь таны зан характер, миний зан характер чинь ховшгүй бай гэдэг зүйлийн тухай ярьж байна гэсэн. Яг л эзэн өөрөө тийм учраас бидний ярьж байгаа зүйлс энэ хүнтэй би нэг чухал зүйл ярьчаад, айгүй мундаг зүйл ярьчаад, энэ хүнтэй энэ нэг хүнтэй би хамаагүй зүйл ярьж болохгүй гэсэн. Миний үг энэ нөхцөл байдалд айгүй үнэн мөртлөө өөр нөхцөл байдал хотлох хуурмаг байж болохгүй гэсэн. Тийм зүйлийн тухай ярьж байна гэсэн. Юугаарч бүү тангарал.
Эзэн хаасаагүй байгаа. Тэнгэрийг тангарах гээд байгаа юм уу? Эн чин эзний ширээ. Газраар тангарах гээд байгаа юм уу? Эзний гишгүүр. Иерусалимаар тангарах гээд байгаа эзний хот. Эзэн хаасаагүй байгаа. Бүх нөхцөл цаг үед нэг хэвээрээ бай. Үгчин даацтай бай, үгчин хүнд бай. Үгийн чин цаана таны миний зан характер бай. Бидний амьдрал бай гэдэг зүйлд тухай ярьж байгаа гэсэн. Ойлгож байна уу манайхаа? Хэрвээ бид нар ингээд одоо юу гэдэг одоо сүүлд ингээд хүмүүс ингээд видео хийгээл, лайв хийгээл тэ ингээд бөө ингээд юм хийж гарч байгаа үстэй тийм биз дээ. Үүгээр дамжуулаад нэр алдарт хүрж байгаа, мөнгө төрөж олж байгаа, ашиг олгож байгаа мөн биз дээ. Мөн. Тэгээ би ингээд заримдаа үздэг ингээд хүмүүсийн юм үзэхээр тэн чи хажууд нь хэдэн хүн байгаа бол ажиллаж байгаа бол. За доор хаяж нэг хүн байгаа тийм үү? Нэг хүн тэн чи бичлэг хийж байгаа. Дахиад нэг хүн магадгүй дахиад нэг өөр талаас нь үнцэг зураг авч байгаа тий? Дор хаяж л ер нь нэг хүн байгаа. Баян ингээл таны амьдралыг миний амьдралыг бичлэг хийвэл яах вэ? Хэцүү үстэй. Тэгэхдээ баян бичлэг хийгээд байгаа бол энэ бичлэг дараа нь цацагдана хүмүүс үзнэ гэх юм бол би яах вэ? Хэлэх үгээ үйлдэлээ би цэгнэх үү? Цэгнэн маш болгоомжтой байна. Харин эзэн энэ дээр юу гэж хэлж байгааг бол Бурхан хаасаагүй байгаа. Тангархлах бүх зүйл битгий ингэж тангархал. Үүний цаана бидний зүрх сэтгэл, бидний амьдрал хоёр нүртэй байж болохгүй. Хуурамч байж болохгүй. Жинхэнэ бай гэдэг зүйлд тухай ярьж байгаа гэсэн. Тийм учраас юу? За бол за, үгүй бол үгүй. За энэ дээр би алддаг. Та алддаг уу? Алддаг. Бид нар бүгдээрээ алддаг. Гэхдээ нас ахих тусам бидний үг цөөрөөд олон юмыг эргцүүлээд юу чадахгүйгээ мэдээд ирэхээр амлалт маань бас багасч байгаа. Яг бол би энийг чадна, энийг би чадахгүй гэдгийг би мэдчихэж байгаа учраас. Дээрээс нь би хүнд хий хоосон амлалт өгж хүний сэтгэл зүрхийг янз бүр болгоод яах вэ гэдэг. Тийм үү? Эзэн биднийг зан характерын хувьд өөртөө адилхан үгэн даацтай үгнийхэн цаана бидний амьдрал байгаасаа гэж хүсэж байгаа байхгүй. За би яагаад бас ингэж хэлж байна гэвэл итгэвч хүмүүс өнөөдөр биднээс хамаагүй ярьдаг. Бид нар улс орноо болж байгаа нөхцөл байдлаа хамаагүй ярьж бичдэг. Тийм биз дээ. Facebook дээр миний найзууд байна. Итгэвч таньдаг хүмүүс байна. За сая наадмаар та нар анзаарсан л бах тий. Бас нөгөө нэг бөө хил ам дагуулсан үзэгдэл болсон тий. За одоо тэгээд Монгол хятадын нэг колони болох юм уу, яах юм, ямар утга агуулгатай, яагаад ингэсэн тий? Одоо тэр том нэртэй, хүндтэй жүжигчин яагаад тэн дээр сууж байгаа, яагаад тий монголчуудын дээдэлдэг тоон тий багнаар нь ингэж байгаа юм, яагаад хүн тэрэг байгаа юм, чи Монголд байгаагүй, хятад гэл ингээл. Би мэдэхгүй л тий. Би сайнч тэрийг үзээчгүй хүмүүсийн постуудыг ингээд тайлтал уншсан итгэгч хүмүүс ч байна, итгэгч биш хүмүүс ч байна. Хүмүүсийн комментуудыг харлаа бөө юм болж байна. Тэгээ би юу гэж хэлэх гээд байна вэ? Бид нар тэгтээ заримдаа хамаагүй ярьдаг. Итгэгч хүмүүс ч гэсэн. Бид нар мэдэхгүй зүйлээ ч гэсэн хамаагүй ярьдаг. Тэгээ бид нар эзний үг байсаар байтал заримдаа бид нар итгэлийн эсрэг зүйл ярьдаг. Тэгэхээр энэ маань надад асуулт бий болж байна л да. Яагаад ийм байна вэ гэдэг асуулт. Тэгэхээр бид өөрсдийнхөө үгэндээ анхаарах хэрэгтэй. Яг бол үгний цаана бидний зан чанар байгаа, бидний амьдрал байгаа. Хуучин гэрээний Исаи номон дээр Исаи иш үзүүлэгч Бурхны оршихуйг харсны дараа тэр үзэгдлийг үзсний дараа яадаг вүлээ? Би бол бузар амтай уруултай хүн санаж гинөө. Би тийм хил амтай хүмүүсийн дунд байдаг. Тэгээд тэр серафим гэдэг тэр тэнгэрт галтаа одоо галт тэр бит нисдэг би хурж ирээд асж байгаа нүүрсээр амын цэвэрлдэг үстэй. Яагаад амын нэ? Тэгвэл энэ амаар бидний зүрх сэтгэлийг марж байгаа. Шинэ гэрэн дээр бас байгаа. Та нарын зүрх сэтгэл юугаар дүүрэн тэр зүйл чи яах вэ? Амаар чи гарна мөн үү? Та нар идж байгаа зүйл та нарыг бузруулахгүй харин та нарын амнаас гарч байгаа зүйл та нарыг бузруулна.
Христэд итгэж хүмүүс бид нар эзэнтэй адилхан байх тухай яриад байна. Тэгвэл бидний үг яриа ямар вэ? Бидний үйлдэл үг хоёр хэр зөрөөтэй вэ? Бидний үгүй мөн үү? Энд дээр бүр хамгийн сүүлийн эсрэг юу гэж байгаа ш? Эдгээрээс цаашх нь муугаас гардаг. Муу нэгнийх. Энэ ноцтой зүйл. Өнгөцсөн харахаар нэг чухал зүйл биш юм боловч жоохон бодоод тунгаагаад үзэх юм бол хам сэдвээр нь харах юм бол маш том зүйлийн тухай энэ өгүүлж байна гэсэн. Өнөөдөр бид нэр маш Бурхны үнэн, Бурхны сайн сайхан, Бурхны ариун байдлын эсрэг тийм цаг үе, тийм нийгэмд амьдарч байгаа мөн үү? Мөн. Хүн болгон судлаа ярьдаг шүү дээ, мөн үү? Хүн болгон л давсалдаг шүү дээ. Хүн болгон л өөрийгөө дүвийлэгдэж шүү дээ. Хүн болгон л хулгаалдаг шүү дээ. Тэ? Мөнгө л хүчтэй шүү дээ. Энэ дунд бид нэр за бол за, үгүй бол үгүй гэж амьдрахад хэцүү. Гэхдээ эцсийн бид нар Бурханд итгэж гин үү? Бурхны үгэнд захирагдав гэдэг асуудал ярьж байна гэсэн. Нөхцөл байдал ондоо байж болно. Нийгэм ондоо байж болно. Дэлхий ондоо байж болно. Таны миний хүсээгүй үр дүн байж болно. Гэхдээ бидний итгэл найдвар Бурхны үгэн дээр байх ёстой. Бидний зан характер Христийн зан характерын дүр төрхийн дагуу байх ёстой. Би мэдэхгүй. Би Монголд юу болохыг мэдэхгүй. Би мэдээ сайн сайхан зүйлийг хүсэж байна. Гэхдээ миний өнөөдөр хийх юм юу вэ гэвэл би Бурхны үгийн дагуу зүв байх хэрэгтэй байна. Хүмүүсийн өмнө байсан ч хүмүүсийн нүднээс далд байсан ч миний за бол за, үгүй бол үгүй, зан характер, мөн чанар нэг байх ёстой. Энэ зүйлийн тухай яриад байна гэсэн. Тэгээ би нэг жишээ сонсч байсан. Нэг пастор онгоцоо нисчилтэй. Тэгсэн чи хажууд нь нэг бизнесмен хүн явж. Тэгээ нөгөө бизнесмен хүн маркетинг, борлуулалт гэдэг хүн их нисдэг. Тэгэл нөгөө пастор чинь шалгаагаал чи пастор юм уу? Тийм үү танаас та Христ хэлстэй хэрэггүй тэ ямар ч нэмэргүй. Яг л өнөөдөр хүмүүс тэгж ярьж шít. Пастраа ийм нийгэмд бид нар итгэлээ сахих хэрэг байна уу? Есүсийг харахаар хүмүүс биднийг дооглоод байна штэ, шооглоод байна штэ. Яагаад тэдний үед мөнгө чухал учраас. Тэгээ нөгөө яасан пастор чи Христчлийг ер нь шал худлаа. Ер нь гим нүгэл гэж байхгүй. Гимтэй хүмүүсийг та нар ялгуурладаг, яадаг идэг. Гимтэй хүн гэж байхгүй гэдгсэн. Тэгээ нөгөө пастор сонсоочоо гэг үн дургуун хүрээд. За би чамаас асууя. Чи ингэж борлуулалт хийхдээ, маркетинг ажил хийхдээ чи ингэ өчнөө борлуулж явахдаа чи давсалж, худлаа ярьж борлуулсан удаа байгаа гэсэн. Манай бизнес ийм юм бол байх л асуудал байдаг шүү дээ. За чи тэгвэл одоо ингэ аялж явахдаа чи худалдаа авалт маалт хийгээд эсвэл бол нөгөө компанийнхаа мөнгөөр хоолж ундлаад буудал байхдаа чи тэ өөрийнхөө идээгүй зарцуулаагүй зүйлдээ компани нэр дээр ингээд тооцоо моцоо хийгээд ингээд авсан удаа байгаа юу гэсэн. Байгаа гэсэн. Тэгээд 3 дахь удаа асуусан. За чи ингэж их нисээд байхдаа нисэж явахдаа чи гэр бүлтэй хүн чи эхнэртэй үнэнч биш хандсан удаа байгаа юу гэсэн. Нөгөө ихтэй дугуй болсон. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр бидний нийгэм энэ бидний Христтэй адилхан дүр төрхийг хүлээн зөвшөөрөхгүй байж болно. Гэхдээ эзэн мэдж байгаа өөрөө хүмүүсээ. Цаг нь ирэх болно. Бид нар энэ бурхангүй хүмүүсийн энэ нийгмийн бурхны эсрэг хууль, зарчим, мөн чанарын эсрэг явж байгаа энэ нийгэмдээ бид нэр хөл нийлүүлж алавгүй. Амен. Эзний өмнө бид нэр зүв байна уугүй юу? Тэгээ сая сүүлийн удаа надад 2 удаа хүнтэй зодтолдох боломж гарлаа. 2 удаа. Эхнэртэйгээ явж исэн. Бид хоёрыг бараг дайрхаа шахсан. Тэгээд манай эхнэр тэр хүн жоохон дургуутслаа илэрхийлсэн. Миний эхнэрийг доромжилсан. Нөхөр хүний хувьд эхнэрийг өөр хүн доромжлоход миний дотор нэлээд уур хүрсэн. Очоод барилцаж аваад зодтолоход бэлэн байсан. Тэгээ эхнэр маань аваад бариад тэгээ явуулсан. За би нөгөө та нарт ямар сургаал заагаад байгаа вэ? Хайрын тухай сургаал заагаад байгаа ш. Би дотроо бодож байгаа. Би яах байсан бэ? Би
Би олон хүмүүсийн нүдний өмнө би барилж яваа зодтолдох байсан уу? Эсвэл бол би арай ондоогоор хандаж болох байсан уу? Тэгээ эхнэр бит хоёр ярилцсан. За би уурал өгөө шууд очиод өгшөө, тэ? Тэг хүний ингэж хэлж болохгүй гэд ингээ хэлсэн бол би магадгүй илүү, тэ? Харагдах байжээ. Илүү би зөвийг үлдэх байжээ гэж бит хоёр яриа нийлээд бас. За дараа нь гэрийнхаа гадаа машина янзлаа байжсэн чи түс тас. Тэгэл тэн чи бөө юм болоод машин шиндэ тэгэл эмхтэй хүн уйлаал, хүүхэд уйлаал. Тэгээ би эргэн хүнийхээ хувьд очисон. Юу болоод байгааг очисон. Тэн жоохон согтуу залуу. Тэн чи бөө юм болж байна. Тэгээ над руу шууд дайрсан. Юу болов. Тэгээ надад хоёр сонголт байгаа. За нэг бол би зодтолдох уу? Угаасаа би зодтолдох нь ойлгомжтой байсан. Энэ согтуу надтай ерөөсөө үг дуугүй шууд цохиод авах юм байна. Сонголт байсан. А үгүй бол би эндээс зайгаа бариад би цагдаа дуутах. Тэгээ би яасан гэж зугцсан. Дараас нөөчөөс. Тэгээ би хоёлоо цагдаа руу явъя гэдгийгсэн. Тэгээ би цагдаа дуутсан. Тэгээ цагдаа ирсэн нөөсөн зогтоо авсан. Тэгээ нийгмийн байдлаар харах юм бол би маш сул дор харагдаж байгаа байхгүй. Эхнэрийн тэнцээ доромжилж гин, эн чи нэг хүнд хөөгдөж гин. Тэгээ би дараа нь бодсон би яах байсан бэ? Цогтуунтай би барилж аваа зодтолдох байсан уу? Эсвэл би өөрийнхөө үйлдэлтэй тэ одоо зөв үйлдэл хийсэн үү? Хэрвээ би очиагүй байсан бол тэр эхнэрээ хүүхдээ өшөө зодох байсан. Тэр залуу. Тэр бидний нийгэм ийм ондоо нийгэм. Тэгээд заримдаа бид нэр муусан сажилж байгаа. Библиэлд бид нэр хүний эсрэг биш, мах цусны эсрэг биш, тэнгэрлэг хүчнүүдийн эсрэг байна. Тэгээд заримдаа харамсалтай нь хүмүүс муусансанд ашиглагдсан байгаагаа тэд нар мэдэхгүй. А би адилхан тэднэртэй аашаа анзан гаргах юм бол би ялгаагүй болчих. Тэгээд цагдаа яриад би хэлсэн. Би эргэн хүнийхээ хувьд би дуудлага өгсөн. Надаа яг гомдол байхгүй. Гэхдээ эхний хүүхдүүдээ зодож исэн. Та нар наатахыг яа шийдэх юм бэ гэдгийгсэн. Магадгүй нийгэм бид нар ингэж харагдаж болох. Энэ сул дор харагдаж болох, тий? Энэ Иесусийн гаж энэ худлаа ярьдгүй, энэ архитар сууж согтуу явдаггүй, тий? Ингэдэггүй тэгдэггүй янз бүрээр хэлж болох юм. Гэхдээ бидний зан чанар эзэнтэй адилхан байх тухай ярьж байна гэсэн. Тэгэд үгэн дээр жоохон бодож байна гэсэн үг. За тэгээд магадгүй энэ дээр дахиад жоохон судалгаа хийж агаад та бүхэнтэй хуваалцсан. Тэгээ өнөөдөр яг богино хугацаанд ерөнхийдөө гол санаа маань тэр энд эзэн юу яриад байна? Юугаарч бүх тангарал гэдэг байгаа юм уу? Үгүй. Тангарлах бараг шаардлагагүй. Зан характерын хувьд, зан чанарын хувьд, мөн чанарын хувьд та заа бол заа, үгүй бол үгүй, тийм итгэж найдах хүн байгаасаа л гэж үзэж.